Тэгээд санах хүүхдүүдээ өнөөдөр засан хүнтэй хамтдаа шинэ дуус сурцгаая. Одоо хамтдаа цас гэсэн үгээр хоолон дасглаа хийцгээ. Цас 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 Тэнс хин аялгүй мөн хариу найгийн шүлэг өвөл идлээ. Хамтдаа шүлгээн чижилцгээе. Цас орлоо. Цас орлоо. Өвөл идлээ. Өвөл идлээ. Чаргаа аваад гадаа тоглондоо Одоо хамтдаа аялгаугийн сурцгаая. Цас орлоо. Өвөл ирлээ. Хамт байсан хүүхдүүдтэй баярлалаа. Баярлалаа.